Candy Pay application нь дөрвөн үндсэн үйлчилгээг хамгийн хялбараар авах боломжийг танд олгож байна. Нэгдүгээрт, төлбөр тооцоо хийх. Хоёрдугаарт, мөнгөн шилжүүлэх. Гуравдугаарт, үнэнч хэрэглэгчийн урамшуулал. Дөрөвдүгээрт, мессеж зээлийн үйлчилгээ. Одоо та бүхэнд application ы бүтцийг танилцуулъя. Үндсэн нүүр хэсгийн дээд талд таны утасны дугаар, нэр, Candy үлдэгдэл харагдана. Харин дунд хэсэгт үйлчилгээний цэснүүд байрших бөгөөд доод хэсэгт хэрэглэгчийн хамгийн ихээр ашиглах цэснүүдийг байршуулсан байна. Candy шилжүүлэх. Та өөрийн дансан дахь Candy-гээ бусад Mobicom-ын дугаартай хэрэглэгчид рүү утасны дугаар, Facebook хаяг эсвэл гар утасны байршил тогтоогч ашиглан шилжүүлэх боломжтой. Мессеж зээл. Та дэлгэцэнд харагдах хэсэгт мөнгөн дүнгээ сонгоод зээл авах товчлуурыг дарж зээлээ шууд авах боломжтойос гадна зээлээ эргэн төлөх, зээлийн үлдэгдлээ шалгана. Candy-гээс банк руу. Та Candy-гийн цахим дансаа банкны данстайгаа холбон шилжүүлэг хийх боломжтой. Candy хүрд. Таны авсан үйлчилгээ, гүйлгээнээс хамааран хүрд эргүүлэх эрх олгогдох бөгөөд үүнийг ашиглан нэмэлт урамшуулалд хамрагдаарай. Мэдээ мэдээлэл. Шинээр зарлагдсан урамшуул болон бусад цаг үеийн чанартай мэдээллийг энэхүү цэснээс аваарай. Хамтрагч байгууллага. Candy-гийн бүх хамтрагч байгууллагын тухай мэдээллийг та эндээс харах боломжтой. Мөнгөө Candy болгох. Та зааврын дагуу банкны дансан дахь мөнгөө Candy цахим дансандаа шилжүүлэн ашиглах боломжтой. Хандив өгөх. Сайн үлсийн аян, хандивын тухай мэдээлэлтэй танилцсан тусламж үзүүлэх бол энэхүү цэсийг ашиглаарай. Өргөн хэрэглээний цэснүүд. Application ы хамгийн доод хэсэгт байрших энэхүү цэснүүд нь QR кодоор гүйлгээ хийх, төлбөр тооцоо, худалдан авалтанд ашиглагдах бөгөөд мөн үндсэн нүүр болон тусламжийн хэсэг рүү шилжин очиход туслана. Candy Pay цахим хэтэвчээ цаг алдалгүй татаарай.